ингээд өнгөрсөн уралдаанаас хойш цаг алдалгүй энэ асуудлыг өнөөдөр эргэж оруулсанд байнгын оны дарга гишүүдэд баярлалаа. Тэгээ энэ бас нэлээ цаг нь тулцсан. За цаа талдаа Дэлхийн банк талдаа асуудал нэлээ явчихсан. Манайхыг хүлээгээд байгаа ийм асуудал байгаа юм аа. За нэг засгийн газрын төвшөнд бид ярьж хэлэлцсэн байгаа. Нэгэнт одоо засгийн газрын шийдвэр гараад ингээд явцсан. За олон улсын ийм гэрээ хэлцээрийн одоо процесс өөрөө явж байгаа учраас энэ дээрээ бол арилцсан хүндэтгэлтэй нэгэнт гарсан шийдвэр дээр засгийн газар одоо тахимын зарчмаар ажилланаа. За энэ дээр өнгөрсөн хуралдаан дээр зарим санал зөрсөн тал хоёр сайдын хооронд маань бол байсан. За тэр хоёр маань энэ асуудлаа бол ярилцсан. Тэгээд одоо бол зөвхөн зөвшөлдсөх шатнд шийдвэр гаргаад за дараагийн удаа бол энэ хурлаар нь соёрхон батлах шат нь бас үлдчихэж байгаа. За тэр үед ч бас яригдана. За тэндээс батлагдаад гарахаараа за зээлийн ашиглалт эхлэхээр бид энэ дээр одоо дизайн дээр эргэж харах. За мөн яг тэр өнгөрсөн уралдаан дээр эхэлсэн гүшүүдээс гаргасан саналуудыг эргэж тусах тал дээр одоо уяатан ажиллая гэдэг тал дээр Дэлхийн банктай бас энэ талаар ойлголцсон байгаа. За тийм учраас өнөөдрийн хуралдаанаар зээлийн хилцээрт 19-6 асуудлыг хилцсэн шийдвэрлж өгнө. Баярлалаа.